9 бүхэл 1564-ийг 10-аар тоймлъё. 9 бүхэл 1564-ийг арай томоор бичье. Бид үүнийг 10-аар тоймлох ёстой. 10-ны оронд хэд байна вэ? 10-ны оронд 5 байна. Энэ бол нэгжийн орон. Харин энэ бол 10-ны орон. Харин энэ бол 100-ны орон. Энэ 1000-ны орон энд байна. Тиймээс бид 10-ны орон руу тоймлох хэрэгтэй. Хэрвээ дээшээ тоймлвол 9 бүхэл 10-ны 6 болно. Харин доошоогоо тоймлвол 9.5 болно. Энгийнээр тоймлвол бутархаан цэг энд хамаагүй нэг нэг шилжинэ. Нэг оронг баруун тийш шилжүүлж харвал 5 буюу түүнээс их гэж хэлж чадах уу? Хэрвээ тийм бол дээшээгээ тоймлоно. Харин үгүй бол доошоо тоймлоно. 6 бол 5-аас их гэдэг нь тодорхой. Тиймээс дээшээгээ тоймлоно. 9564 бол тоймлогдоод 9.6 болно. Ингээд болчлоо.